Ургаж буй наран дотроос нь нангирын цуваа зэллэж, урсаж буй усанд нь эрдэнийн саран эрхэлсэн Униарт талхүнди өмг төгөлдөр уулас уудам говийн их нутаг утга учирын хорвоод намайг тосож авсан эх орон, нар зүвийн эх орон, миний Монгол. Амьдралын жирийн нэгэн өглөө атал уярал догдлол төрж алтан дэлхийд амьд явахын үнэ цэнийг мэдрүүлж айлын гэрийн өрхний оосрыг нар зөв даллаад 18 бүсгүй гэргий болдог эх орон, нар зөвийн эх орон, миний Монголоо. Тэнгэрийн заацыг өгсөн уруудан галгих хоёр морин од тэмдгэрэх үүрийн зүүдэнд нь ер бусын мэдрэмж илгээхэд сүүмийнх алсын амьдрал зорж сэтгэлдээ ган хэт захиад сүлд өөдөн зоримог хөвгүүд бүсээн зөв ороогоод эр болдог эх орон, нар зөвийн эх орон, миний Монголоо. Эх шиг уянгийн хорвоод хайрын зүрэг дээр харц учраад энгэр дүүрэн жаргал тээж биестээн тэмүүлэх залуус өр зүрхний гүндэн амраг нарны гал зангидаж өнөртний шаргал талд ханаан зөв дугуйлаад айл болдог эх орон, нар зөвийн эх орон, миний Монгол. Энгийн болоод яруу сайхныг эх нутгаас хаан түүж эрхэмсэг хувилгаан уулсын сүр гол усан даан сөгдөхөд эвийн хоёр загас нь нар зөв эрхлээд эрдэнийн алтан соёмбоных болдог эх орон, нар зөвийн эх орон, миний Монголоо. Надад үнэтэй цаг хугацаа моддын дундуур сүлжин эрэлж намар хавар агалаг талын бараанд дөрвөн цаг эргэнэ. Насан мөнхийн хөх тэнгэр нь өнөж шидийн гүн утгыг өөртөө нууж наран саран бүслүүр зөв ороогоод дэлхийнх болдог эх орон, нар зөвийн эх орон, миний Монголоо.